За hi guys, юу яцхан шинэхэн болондоо тавтай мэрэл. А би өнөөдөр эхлээд ингээд юм олж хий гэдэг шинэхэн болон чанал дээр хийж хэлэх гэж байгаа. Тэгээ өнөөдөр бол шинэ ихний дугаар байгаа маа. Тэгээд энэ болон дээр болохоор юм олж хий гэж байгаа юм гэдэг юу ч хийж магадгүй. А тэгээ хамтдаа дейтинг явж магадгүй, хамтдаа өнөөдөр бол ингээд workout хийх гэж, хамтдаа хоол хийж магадгүй, хамтдаа гоё коктейл энтэр хийж магадгүй, юу ч хийж магадгүй учраас та бүхэн дандаа надтай хамт энэ болонтойгоо хамт байгаарай гэж хүсмээр байна. За тэгээ өнөөдрийнхөө болон дээр болохоор ингээд би тамиг хамтдаа жим дээрээ авчраад өнөөдөр нэг өдрийн маань бэлтгэл ер нь ямар шиг явагддаг тухай хэлэх гэж байна. За өнөөдөр бол тэгээд leg day. I hate and love leg day. I'm in hate, love and hate relationship day. What do you mean by that? Leg day. Яг бол leg day дээр үнэхээр амар хэцүү тасалбар гэдэг учраас ингээд үнэхээр би ч ажиллалаа. Тэгээд амар ингээд өвтөгдөг. Тэгээд айгүй миний одоо upper body та харьцуулахад айгүй тийм урт байдаг. At the same time I love it and hate it. Танаар хэрэв gym хийдэг бол мэдчихэж байгаа хэрэгтэй баг. Яа. За тэгээд би өөрөө байрны ха gym гэрсэн юм. Манай байрны доотлт нь юм жижигэн gym тий. Нэг амар олон тийм equipment байгаад байдгүй ч гэлээ. Ер нь бол тэгээд яг ингээд дадаа бол очдаг юм шиг санагддаг. Squat rack хамгийн important тий. Barbell тэгээд бүх жингүүд байгаа, dumbbell нүүд, тэгээд гүйлтийн зам, тэгээд peloton bike байгаа, тэгээд you know row гэдэг штэ тий. Тэр байдаг, тэгээд манай cable machine байдаг. Ер нь багыл их юмнууд байгаа. Гэхдээ яг хоо бүр яг альпийн ясны жимтэй явсан арай өөр өөртөө. Гэхдээ яг хоо болчихдаг. Би одоо энэ дээр микрофонгоо хийсэн болохоор энэ яриа маань аягүй баг гарч ирж байгаа. Энэ дээр юу ярьж байна оруулчихъя. Одоо энэ барбелэ тавихтаа яг мөрнийхөө хэмжээтэй тавих хэрэгтэй. Тэгээ яг ингээд доошоогоо бүгтээгөө босоод авахд чи яг болох хэмжээний гэсэн үг. За тэгээ одоо ингээд warm up руу орох гэж байна. Би нэг сүртэй тэгэж айгүй удаанаар бол warm up хийдэггүй. Тэгээ аль болчингаа ажиллах гэж тэрүүгээрээ жохоо ингээд хөдөлгөөн хийгээд warm up хийчихдэг байгаа. Одоо ингээд хоёр талдаа хөлөө ингээд жохоо тээ хөдөлгөөд. За тэгээд ямар ч жингүүгээр ингээд squat хийж жохоо warm up хийнэ. Би нэг тооцоогоо сар явна хаа. Гэг үндхийн ингээд миний үе мөчнүүд айгаа өвдчихлээ айгаа санаа. Эхлээд болохоор юу өвдөж гисэн? Өвдөг, баруун өвдөг өвдөж эхлээд. Тэгээ хэдэн өдрийн дараа зүүн өвдөг маань өвдөж эхлээд. Тэгээ тэрний хэдэн өдрийн дараа бугын өвдөг маань өвдөж, хоёр бугын маань хоёулаа өвдөж эхлээд. Тэгээд одоо тээ юу гэвэл elbow тухай өвдөж эхлээл. Тэгээл ингээл shoulders энэ төр өвдөд ер нь дээр ингээл яг үе мөчнөд өвдөдсөн. Тэгээд би айгүй олон шинжилгээ хийлгэхэд нэг arthritis гэж баадаг. Тэгээд хийлгэсэн боловч тэгээ айгүй тийм бүрэн тийм шинжилгээ хийлгсэн боловч ямар ч намаа тийм arthritis гэдэг үе мөчнө өвчин байхгүй юм гэдгсэн. Тэгээд уулын гайг уусан. Тэгээд би угаасаа үе мөч өвдөдсөн гэхээр gym дээр ерөөсөө явж таа болсон. Хэдэн сар штэ баг. Тэгээд gym явсан ч гэсэн тэ дандаа нэг үе мөчнөхөө амар хүнд байгаад ачаалаг байхааргүй тиймэрхүү биш одоо кардио ч юм уу зүгээр алхах ч юм уу инклайн дээр алхах малхах ч юм уу эсвэл тиймэрхүү юм хийгээдсэн. Тэгээд сайхнаас жимдээ битэж явж ирсэн баг. Тэгээд улан арай гайгүйсэн чи өнөөдөр сая хальт warm up хийгээд ясан чи жоохон баруун уфтаг маань уфтаг шимжтэй байна. So I'll see хэр хүнд өгөх чадах юм идэхгүй нэ өнөөдөр. Амар сайхан. Энэ бол халаад тулсан гэж бодож байна. Би ер нь амар тэгж халаад байдаг. Халаад байдаггүй би. Миний хараа. Миний бэлээ юм амар урагдаж мөрөгдсөн. Би энийг ч гэсэн 2020 онд яг ковид үеэр авч ирсэн. Эхчээд ерөөсө солиагүй байгаа. Гур одоо солихгүй бол солингээл бодоё одоо бүр амар болчихсон маас нэг. Тэгээ энүүд авахтаа нэг тийм pink нэг биш нэг тийм хэрэгтэйлэг юм аана гэж бодож байгаа. Окей. За одоо ингээд шууд warm up set рүүгээ орж ийн. Warm up set чинь болохоор ямар ч илүү жингүүгээр шууд ингээд зүгээр barbell тэг хийнэ. За тэрүүгээрээ сая зөвхөн barbell тэг хийсэн. Barbell чинь дангаар 45 таван. Тэгээ 20 хэд хэл. Килограмм. Окей. За одоо багтэр болохоор жингэн нэмэн. Гэтэ яг өөрөө хийх одоо workout working sets гэдэг чинь яг ингээ өөрөө чинь хийж чадахтэй ачаалал өгсөн хэмжээ. Тэрэн дээр бол арай очихулаагүй warm up хийж байгаа юм чам. За
одоо ингээд нөгөө нэг бар байлан дээр жохон жим нэмэт warm up-ны 2 дугаар set руу орж ин гэсэн үг. Тэгээд яг тэний working set хийх тэр жинчин бол биш. Тэрнээс арай бага хэмжээгээр ингээд жохон бие одоо тестэл халаасаар байна гэсэн үг. За одоо миний дараагийн жингээ нэмэх болохоор миний яг өөрөө минь working set хийж байгаа гэсэн үг. Энэ warm up set яагаад ахгүй. Энэ юу хийхдээ squat хийхээр ингээд хүмүүс аргадаг алдаа ингээд ингээд яах вэ? Суулаа. Дээш нь босонгодоо хүсэ буцаад ингээд хийх ингээд ууршаа. What the hell is even that? Юу гэвэл ууршаа ингээд аягад бүсэн болчих юм чалаа. Тэгэхэр ч юм бүсэн чинь болчихаа. Ачаалтай яа энэ хавд явж байгаа ачаалт чинь амар ихсэж байна. Хөө энэ дээр баа гэсэн. Тэгээ та энийг ингэч юм бол бүсэж болчих ажиллах актив байх байцлаа гэсэн. Тэгээ тийм уушаад хөөлөд ах юм шүү. За одоо яг ингээд өөрийнхөө working set руугаа орох гэж байна. Тэгээд яг working set хийх болохоор яг 2-оос 3 set хийн. Тэгээд ер нь бол 8 оролцоотой хийчихдэг. Тэгээ яг таныг challenge хийсэн юм байх хэвээр. Тэгээ working set ер нь 8 оролцоотойгоор л ордог. 10 гар биш. Тэр бүр амар хүн дүр мөр 6 гарч авсан. First та 35 pound гээд дээрээс нь 45 pound. Би хаан barbell-ийг оруулаад. Тэгээ 75. Үгүй ээ. Right? Яа, 75 pound өргөж юм бай. Хүн цаанд чинь зарим өдөр бол ихтэй амар. Хүнхэн сандал амар хчмэрээд зарим өдөр бол амар хүн цаанд чинь угаасаа of course. Бага 7 27 өгч юм үтэй. Засварлах хатсан болохоор тэгж юм. Хийг татсан телепатад нарамд орчт юм л та. Гэтэ ер нь нарамд ороход бас нэлээд хэдэн өдөр авна штэ. Жим хийхдээ хамгийн нэгт одоо эдэ weightlifting хийж байхдаа хамгийн нэгт анзаарах юм чинь болохоор юу form те дасгал хийж байгаа form гэж штэ те хэр ингэ зөв би чинь зөв хийж ин те тэрнтэй адилхан одоо энэ squat хийж байгаа хүмүүсээ гаргадаг алтаа бид өөрөө тань хэлсэн те өгсөн юм ингэ өгшөө төвлөгөөд байдаг гэж бас жишээд тэр буруу хойрт яг нэг squat хийж байхдаа одоо ингэ хийж байхдаа эн чинь өвдөгч ингэ орж ирэх гэдэг хоёр талтайгаа орж ирэх юм гэж басаад байдаг тэр буруу таагийн нэгээс доошоо ингэ зүсэн тал яг тэр өгөөд ингэ бас жирэх хэрэгтэй. Дахиад нэг set squat-ын дээр орчвол дараагийнхаа зүйлээ олоо. Дөрөв дасгал хийхэд бол нэг олон төрлийн дасгалууд хийгээд ах хэрэггүй. Би ер нь те хийхдээ бол яг нэг 3-аас 4 төрлийн дасгал хийдэг. Weightlifting гэж хаад progressive overload маш чухалхгүй. Яг бол та зүгээр нэг жин дээрээ ингээл хэрэгэл өгөөд ин гэсэн үг биш. Тэ 7 хоног явуулсан юм уу? 2 7 хоногийн удаа ч юм уу ингээд зав weight-э up хийж ах хэрэгтэй. Өөрөө улам challenge хийсэн юу л аа тий чиндүү очих хэрэгтэй гэсэн. Ягаад бол та ингээд weight lift хийж ахт чинь эхний үедээ л угаасаа амар жоохон хэцүү хөндөж штэ. Тэгээд жоохон ингээд өргөдөх юм уу чи би чи хүч арай жоохон хүчтэй олж эхэлж байгаа болохоор тэр тухайн одоо жинчин тийм амар тийм challenge санагдаад болчихж байгаа гэсэн. Тэгэхээр тэрийг өөрөө challenge санагдуулахын тулд weight up хийхтэй. Тэг би нилийн амардаг сетнүүдийн хадаанд хүн ерөнхийдөө тэгээд та ингээ харангууд нэг жим юм орнгууд нэг бари билдинг хүмүүс чинь ингээ зүгээр нэг жимээр алхаал явагдаж штэ. Энд бар юм хийж байгаа юм уу гэмээр те. Ягаад үл тэр хүмүүс чинь болчонгаа сетнүүдийн хадаанд амраад байгаа хгүй. Болчонгаа ихтэй хамгийн доод нь та 2 минут амрах хэрэгтэй. Сетнүүдийн хадаанд ихгүй бол та болчон чинь амарч амжаагүй хахад тал хийчихэр та дараагийн сет чинь амар тийм те efficient биш болдог байхгүй юу? А ядарсан үедээ ингээд шууд өнхрүүлчихдэг. 2022 онд build up хийсээр байгаад би ингээд progressive overloading хэсгээр хийсээр хагаад хоёр талдаа 45 45. Тэр үсэн бай. 45 45 гэвэл 9 pound нэг талдаа нөгөө талдаа 9 pound. Тэгээд дээрэс нь barbell нь 45 pound орлоо. 200 өдөн pound-аар тэгж байдаг ус. А үеэр 45 хийлээ. Яа, 200 хэдэн паундаар өргөдөг байсан. Энэ дасгал яг. Тэгээд нөгөө нэг жоохон дасгалаа цагалдуулаад байсан ч угаасаа ингээд угаасаа үед чинь нэг хүчтэй өргөж чадах байлаа шүү дээ. Жоохон цалгалдуул чинь нэг тас нэг сар яхад л тээ дахиад хэлж болж байгаа байхгүй юу? Тэгэхээр айгүй дараатай. Тэгэхээр ер нь дасгалаа цагалдуулаад хэрэггүй.
Okay, learn from my mistakes. За одоо ингээд hip thrust руугаа орж ийн. Hip thrust ихтэй заавал barbell-ны pad хийхгүй бол таны одоо энэ bone-ийг ч амар өвтгдөг байгаа шүү. Тэгээд тэрнээс сэргийлээрэй. Дахиад хоёр хон сайд орч энэ дасгалаас дууслаа. Good luck. Finally, hip thrust хийгээд дусчихлаа шүү манайхаа. My god. Weight no day, dumbbells, barbells, whatever it is. Бүгдийг нь тэ хэрэг хэрэгсэн бол бүгдийг бутаа байнгын тавих хэрэгтэй. Би ингээл шууд ингээл бүх юмтайгаа тэ яг хэрэгсэн чигээр ингээл орчихлоо. Тэм хүмүүс амар дөнгө like why тэ амар бэлэр inconsiderate байгаад тэ бас хүмүүстэй чи орч ирэх чинь чимч ямар байсан тэрийгээр л үлдэх хэрэгтэй байхгүй. Тэгээд манай давхар гэдэг нь манай хөрш гэсэн үг. Эрэгтэй эмэгтэй хосоод амьдардаг тэр хоёр Данда жим дорч ирэх болохонд always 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 they bring it хамаг бүр нүгэр жимэр дүр ингээ хамаг юм аргачдаг ингээл энэ тэнд ингээл дамбел явж байгаа энэ тэнд ингээл яг юусэн юу аа тэ гудас нуудас йогийн гудас бүх юм өстө яг ингээд нэг тэ шингэ хад аргачсан гэж ярих гэж болдог амар тэгээд манай тэр leasing management was admitted энэ нүг камертаа авахлаар угаасаа хин тэгж орхоод аа мэдчихэж байгаа штэ Тэгэхээр имейл бичсэн шүү үлээ. Санглан ухсан дээр тэрнээс авч яриагай болсон. Та нарыгаа авахар ирлээ. Та нарыгаа орхид өвчлөхгүй шүү дээ. За миний одоо дараагийн манд асуулт болохоор Romanian deadlift буюу RDL одоо dumbbell-тэйгээр хийдэг. Тэргээр чинь юугаар ч хийж болно. Barbell-тэй ч гэсэн хийж болдог. Гэтэ би бол одоо dumbbell-тэй хийдэг. In wrist wrap ашигладаг байгаа. Яад бол би нэг төлөр хурч учраас одоо энэ wrist-ын дээр тэ бугун дээр амар хачаал өгдөж болдоггүй. Яг бол бууж нь бол төлөрөөр тоглох хамгийн ихтэй юм зүйлүүд нэг. Тийм учраас зүгээр ингээд амар хүнд ингээд жин ингээд бариа тэгээд хахар бугун дээр амар хачаал өгдөг болохоор wrist wrapping ингээд ингэж хийчихэд тэгээд одоо энийг энэ уртаараа ингээд dumbbell-а оруулгаад ингээд бариад Я өөртөө тааруулаад ингэ бариад ингэ хийдэг гэсэн. Тэгэхээр энэ тий wrist-д чинь өгдөг ачааллыг багасгаж өгдөг. За одоо энэ Romanian deadlift-тэй 10 уралттайгаар 3 сет орно. Ингээд хийдэг. Нуруугаа ингэж шалгаад тахгүй. Нуруугаа дэжүүлж шалгаад. Тэгэхээр энэ чинь амар ачаал өгнө. Тэгээд яг орохтой бол чинь орохгүй гэсэн үг. Энэ тасгал чинь өксөрөж болоод hamstring-тэй нарцыг жийг өнөрч дурсах байхгүй. Тэгэхээр яах вэ гэхээр түр хэлсэнтэй ингэж одоо бүсэрөө нэг юм хаах гэж байгаа юм шиг тэгэж амшаа болголоо. Тэг ингээ явж ахт чинь нүг чинь татгадаж эхлэв. Татгадаж ирэх болох үед дийшгээ басглаа. За одоо энэ нь дасглаа. Санийх хэлний сетээс одоо тэгээд хоёр удаа ороод тэгээд дараагийн дасгал ороод тэгээд байсан. Айл өшөө би жинд эртнээс хойш айл өшөө одоо цаг өнгөрцөн байна. Цаг хугацаа. I would you know I would a few moments later хамгийн сүүлийн дасгал бол бас амар бруро дасгал байгаа амар хэцүү яг бол тэр нь бол Bulgarian split squat anymore just a little upset now wanna be better than I was за энэ дасгалыг хийхдээ ч тэгээ бас форм дээр амар анхаарах хэрэгтэй Тэгээ урагшаа ийм байх юм бол тэг ийм амар хөцөлтэй байх юм бол та ингээд бослоо амар ивгүй байх гэдэг угаасаа нэг хойш тэг юм бол ийм квад руу чи илүү их хөрч байгаа. Та өөрөө мэдэн квад чад нь гоё урагшлын чинь тэг. Тэр та хөсөнгөө урагшж байгаа бол яг нэг юм хүн биний зайтай алаа. Тэг сайн нугаа урагшлах гэдэг. Өөрөө ихтэй юм байна лээ. Тэгээ дааш хөсөж яг нугаа урагш иши чаддаг. Жим буруу форм ч буруу байгаа дээр нэг тийм ego lift гэдэг хүмүүсээд тэр нь бол ego lift гэдэг чинь бол форм ч амар муу ажиж хөдлөн хүмүүс амар хүчтэй юм өрж байгаа юм шиг харагдах гал гэж хичээгээл ингээл тасчихсан тийм. Тэр шинэ хийж байгаа танд нөө нэг стэж гинтлүүд үүсдэг байхгүй юу шүмсээ таслан нэг өдрөөгээд амар амар тийм бичлгүүд би нэг харж исэн. За одоо 2 удаа 2 удаа харин 2 удаа яг нэг удаа хийхгүй гэдэг юм дийггүй байна. За 20д орчт юм уу? 20д аасаа тэгэл боллоо. Тэгээд амар гоё гэртэ орч.
өдрийн хаалгыг ингэж бодож байна. A few moments later. Тэр яваа сай хийж байгаа тасалбай чинь, weight чинь, барьж байгаа жим чинь challenge юм байж чадж байгаа бол таны орж байгаа set-ууд чинь одоо яг 7-аад яг одоо та 10 удаа хийлгэхэд те яг 8-9 арагдах нь хамгийн хэцүү байх хэвээр амар тийм challenge бүр ингээ өөрийгөө ингээд тэр бүр ингээд хүчилж хийхээр тийм хэмжээнийх байх хэвээр тэгэхгүй бол та 10 удаа орж явахдаа 10 л ингээ амар амархан хийгээд байвал таны жим чинь баг байх гэсэн үг шүү. Өөрийг чинь challenge хийж чадахгүй юм гэсэн үг. Тэгэхээр жингээ ап хийгээрэй, окей. Хаза дахиад нэг ганц удаа. Ганц удаа орох явлаа. Өөрсөн яг weightlifting хийснийхаа дараа жоохон ч гэсэн кардио хийвэл ашигтай гэдэг би нэг өрний бичлэгэн дээр ярьжсэн тэ нэр хэрхэн дурсан бэ гэдэг дээр жингээ өргөчөөд кардиого хийнгүү таны одоо ажиллаж байгаа булчин чинь бүр ингээ хамаг одоо тэ булчингаа урж тастаад ингээд ажиллалцсан байхад чинь бол таны биений чинь энерги зөвхөн одоо өөхөө шатгалтын функшн дээр тавьсан байдаг аахгүй юу. Зөвхөн тэрнээс өөр одоо өөр ажиллах юм байхгүй болчтой одоо өөхөө шатан гэсэн яг функшн дээр тавьсан байдаг болохоор таны жоохон ч хугацааны туршид юм 5-10 минут ч гэсэн амаггүй тийм амар хурдан гүйж мөгөх шаардлагатай байхгүй одоо инклайн дээр тавиад walk хийдэг ч юм уу те тэгэхэд бол айгүй ашигтай яг ингээд кардиогоор турах боломжтой гэсэн үг. Гэхдээ би одоо аль үшээ бараг 1 цаг 30 минут 30-40 минут болцсон байгаа болохоор бидээ ажилтаа явах хэвээр тэгэхээр угаасаа өөдөрт бол кардиого хийхгүй гэж бодож байна. Okay, last set. My last workout. Where's Latrell? On the dance floor. Stretch хийчихээд би тэгж амар удаанаар stretch хийдэггүй. Уулын дөрвөлтөө stretch сайн ажих хэрэгтэй. Тийм бол нэг булгарх мулгарх чи арай гайг байна. Гэтэ би маш хурдан хугацаар stretch хийдэгдээд гэлэг орлоо. Тэгэхээр эмчилгээг энэ хүрээ дуусгая гэж бодлоо. За манайхаа ингээд манай өнөөдрийн маань цоо шинхэн болон болох юм бол чи маань шинхэн дугаар ингээд өндөрлөж байна. Тэгээд энэ дуусанд маань олж сонирхож үзэж байгаараа гэж та бүхнээсээ гуйхнаа. Тэгээд өшөө олон янз бүрийн сэтгэлтэй юм хин өнөөдрийнхөө дугаарт бол ингээд зөв workout та харууллаа. Дараагийнхаа өдрүүдэд бол өөр өөр юм хийгээд явна гэсэн үг. Тэгээд та бүхэн ингээд stay tuned. За тэгээд subscribe хийг бол заавал хийгээрэй та бүхэн минь. За тэгээд like my video, дор comment бичиж үлдээгээрэй. Намайг юу хэлэгмээр ингээдгийг comment бичиж үлдээгээрэй. За тэгээд миний Instagram-ыг дагараа. Энэ бол миний Instagram байна. За ингээд юм олчихъя хаан дараагийн дугаарт уулзлаа. Түр баяртай.